та өрийг өмгөөлөхч байлаа гэт төсөөл. Таны өмгөөлж буй хүн чинь буруутаа гэдгээр элд тодорхой байсан ч карьерэе бодоод чамд төлж буй мөнгөийг нь бодоод тэр хүнийг өмгөөлөх үү. 1997 онд Ижил нэрт номноос сэдвлэгдэг хийгдсэн Devil's Advocate хэмээх киног хожим нь Оскарын наадамд 6 төрлөөр нэр дэвших Ray киног найруулсан найруулагч Taylor Hackford найруулсан билээ. Матрикс, Спид, Джон Уик гэх мэт кинонуудараа нэгэнтэй Worldwide Star болсон Keanu Reeves-с ахвуулаад юу yu юунд тогс нэгэн танилцуулахч шаардлагагүй. Домугт Al Pacino, Mad Max, Fast & Furious болон Atomic Blonde гэх мэт кинонуудараа танигдсан үзэгсэнд Charlize Theron, Incredible-ийн Bobb Dort оруулдаг Crakey Nelson гээд маш олон гайхалтай жүжигтэн бүрэлдэхүнтэй энэ хүү кинон одоо хүртэл Devil буюу Satan-ыг харуулсан хамгийн чанартай mainstream кинонуудын нэг юм. Анхנדה маш их хэмжээний CGI буюу компьютер график агуулсан нэрэлэг мейнстрим хэмжээний харилцааны кино байхаар төлөглөгдөө байсан ч зохиол дээр нүлээ олон засалтууд хийгдснээр эцэст маш амьдралдаа ойрхон сайн диалогоодтай үнэмшилттэй дүрүүдтэй ер нь Edworks <coughs> ямар ч байсан шинхэмжлэгээр уулзж байгаада таатай байна тухайлс сууч Хатас өрхнө. Хац самч мас оорн галзуулахд гац хуруу нөмөрч нуурч нүруу ч төгс. Эй, байд бич зурах ч энэ төгс. Чамд хэл хөөс мөр мөр шүлэг мөкс. Тэхэр киноны сургуулийнхаа багшид хүчрхээлүүлэхд өгсөн байж магадгүй нэгэн охины шүүх хурлаар эхлэх бөгөөд охин өөрт нь нь юу тохиолдсон талаар ярьжвах үеэр нөгөө багш нь яг тэр ярьж өгч байгаа заwaan ямиг нь ширээнд оор гараараа хийж мэйгээд угасаал тэм юм хийснэн тодорхой болгаж байдаг. Кенор хевсийн тоглосон Кевин гэж энэ залуу нь нийтдээ 63 хэрэг дээр өмгөөлөгчөөр ажиллахдаа нэгч бүр нэгч шалагдаж байгаагүй маш чадвартай өмгөөлөгч. Хажигдаагүй цовурлаа үргэлжлүүлөх ин түүний карьерт асарч хавл хэдэж энэ удаад түүний өмгөөлч бүхнэн яг ат жаварч чадхааргүй ирэхдээ өөригөө хутгчихсан хүн байгаа нь харамсалтай. Тэглэгч аварч болохор байсан ч тэм сэжгийн юм хийсэн хөгийн амтинг мөнгө болон карьерихад лөө аварх нь зөв гэж үү. Бараг өмгөөлөхө болоод бууж өгөх гэж байсан ч 0д таарсан нэг сэтгүүлч жарын гороо ялагдааг үз суурлаа да? дуусгандаа чамаг өгөн ихэл ирээдүтэ өмгөөлөж гэрч харж байсан юмсэн өндөрт гарах толсон унахта хүчтэй өнө гэж үгүй байдаг да энэ төргээд хамаг шарыг нь малтаж балай балай юм ерснэр дотоо дараат нь гарч ирнэ Хичээл дээр өнөх багшиг доог олж янз янзын зураг зурж байсныг нь за бас гэр ихнээс нууцаар сургуулийнханараа гэрте үдшиглэх хийснэг нь энэ түргээд янз бүрийн зүйлсийг нь гаргаж ирж сүулдэ бүр охиныг хутлаа хэлж багшиг хэрэг тутах гэж гүтгсэн болгоод хэрэг их горонгоор нэргүүлэтгдэв Ийм боломжгүй мэт хэрэг ярд гарсан тэрээр баяра тэмдэглэж Чарльз Тероны тоглосон үзвэсэнд ихнэр Мэри болон өөр хэдэн найз тагаа задууж зад бүжгэлхэн тодорхой. Баярын хувьд Нью-Йоркийн маш том хуулийн фирмээс нэг хүн ирж түүнд ажлын санал тавьдаг. Хэдий амжилттай байсан хэдий ч жижигхэн хотын өмгөөлөгч үед энэ бол маш том боломж. Цоглон интерт явдаг маш их хүлэнмшилттэй ээж нь Нью-Йорк руу явах тал дээр нь жаахан дурамчхан байсан ч ийм том саналт тэр үгүй гэж хэлэхгүй нь ойлгомжтой. Өлμοίмар ихнэрийн хамтаар Нью-Йорк руу явж хамгийн ихний шүүх хурл дээрээ супер амжилт үзүүлэх ялалт байгуулж амжилт нь маш богн хугацаанд асар их өөрсөлдөнд орох бөгөөд удалгүй бид тэдний хойлын фермийн захирал буюу Аал Печиногийн тогтолсон Джон да, Милтэнттэй танилцдаг. Тэрэр би а, маш цигцтэй авч явдгаас гадна өөртөө итгэлтэй, гоё хувцасладаг, нөхөрсөг гэдээ ердөө л зүгээр ирхүнд байх хэвээр бүхий л чанаруудыг өөртөө шингээсэн, каризматик гих үгч багтахаар зэв амх байлгүй яах вэ? Дөнгөж ажилд авчихад л өөрийнхөө оффис энтриг танилцуулахаас гадна өөрт нь машудаан ажилсан хамгийн өндөр зэрэглэлийн хүмүүстэй байлагдаг тансаг сайхан байранда байрлуулж авах нь л кевин түнд ямар өндөр сэтгэл төрүүлсэнийг нь харж болох юм. За энэ мөхтөө бол тэдний phim-ийн Cristabella хэмээх бас нэг өмгөөлөгч. Харин энэ залуу бол тэдний phim-т ойрхон харилцаатай байдаг янз зинз шашны зан үл хийдэг нилэн ойлгох гот хэцүү төрлийн хүн. Саяхан нэг зан үлийнхээ үеэр амтэн алж байгаа цагдаа нарт баригдan утахгүй сүйх хурлын болох гэж байгаа. Хэдий босод ажилчтан дургуутсч байсан ч мэлт нь энэ хэрэг дээр Kevник аль хэдийнэ сонгосон. Мэдээж ямар ч сайхан зүйс төлбөргүйгээр эрдэггүй. Кевнис судлах хэвээр зүйлсэн урдныхаасаа хэд дахин нэмэгдэж, харин Мэриман ажил хийхгүй байгаа болохоор өдөржингөө гертэй. За зүгээр муухай ч гэсэн зүгээр шулууханар хэл чий. Гэри явгаа болоод тэр нь бас өөрт нь янз янзын төрлийн стресс авчирхаан тодорхой. Нөхөр нь зав багтай. Гэхдээ их мөнгө олно. Тэгэхэр тэр ажиллах шаардлагагүй, ажилгүй. Дээрэс нь бас хайр халамж багтай байгаа тухаар угаасаа ямар л хүн аз жаргалтай байх уу? Ямар ч үсэн Кэвэн өнөөх шашинлэг нөхрийнхөө шүүх хурл дээр төгс яллт байгуулан мэлтний хүнддлийг улам ихэр олсоорл нийлийн цагийг хамтдаа өнгөрүүлж ихэлснээр бид түүний талаар илүү ихийг мэддэж аван. Тэр хэд юмхэн хүний мөр бол гоо үзэссэн гихн үндсэн тоглогч. Бүү үнгийн л нэгэн байдаг. Өдөр болгон метрогоор явдаг амьдралыг харах өөрингисэн хурц үзэл бодолтой маш олон орны хилээр ярддаг. За бас хүүхнүүд урт. Иш а л и г шалэг. Годлгүй хотын хамгаал багчууд ирдэг үзвлэгдэр манай хоёр очисноор Мэрич мөн адил Милтентэй танилцаад авдаг. Милтен түүнтэй хідш шууд сэтгэндэггүйч цаанаа л нэг сэтгэнүр өнг тонтой ярьж байснаа. Үсний шин төлөр нэг зүйл хэлж болох уу? Хөөхөн дайгүү. Гэхдээ чиний хэмшиг санагдахгүй байнэ. Хойш нь болгочгүйл үнэхээр үзгэсэнтэй харагдана гэдэгт итгэлтэй байна. Цуу байхч цуугатай шүү. Чи усөд тайрах хэрэгтэй. Эмэгтэй хүний мөр бол гоо зүсэн гээх нь үнэнсэн тохлогч. Ячитлын үеэрн Кэвэн Өнөө Кристабелтэй тагтсан дээр ярэ өрнөлтөд сэтгэнж мэтгэх нэг байдлаар байжмагаа тэвгүй өгөөг сэвтэ сэвтэ. Иймэрхүү маш олон ухаалаг амбицлах хүмүүсийн уулзалтнаар л янз бүрийн шин боломжууд брейнстормууд өрнөж ахиж дэвших нөхцлүүд үүсч байдаг юм шүү дээ. Жижигхэн тосхноос Нью-Йоркийн өндөр зэрэглэлийн хуулийн фирмийн өмгөөлөгч болтлоо өссөн Кэвэн Ломакс шиг ахиж дэвших боломж энэ бичлэгийг үзеэд сууж байгаа орн утгын дүүнэрт мэж байгаа. Томоочэн альтернатив скүүлс санаачилж буу 21- дэлхийн топэкс сургуулиудад 21 аймгийн сурагчдыг бэлтгэж өргөдөл илгээлгүүлэх эрхэм зорилготой төсөл байна. Одоо 3 сарын 21-ээс 5 сарын 8 хүртэл бүхэл аймгуудаар тойрч уулзалц зохион байгуулсанаар нийтдээ яг 50 хүн хэлгэж шалгуулж аваад том учир сургуулийн 2023-2024 оны хичээлийн жилийн 8-12 дугаар анги зөвхөн 21 аймгаас 100 хүн хүртлэх төтөлдөгээр шалгуулж авчихсан байна лээ. Тلہраа тэгээ боломж ололцоо мэдээ мэдээлэл ховор байдаг орон нутгийн дүүнерт만 энэ нь маш pur маш том боломж мэдээж томоожин альтернатив сургуулиас ямар олон хүүхдүүд дэлхийн топ топ сургуулиудад тэтгэлэг авах ингээд боломжо үүсэцгээдэг бид нар угаасаа бүгд ээ харж байгаа дандаа харж байгаа мэд идвэн идвэн өдө удахгүй эхлэх гэж байгаа болохоор та нар томоожин альтернатив скулийн инстаграм аяг болон фейсбુક пейж за дээрэсн энд харагдаж байгаа вебсайт ород бүхэл мэдээллүүдийг нари нари авангуута одоо энд энд очих гэж байгаа мэн энд энд очих гэж байгаа юм байна гэд боломжоо сайхан ашиглаад очиороо уулзалтанда очиороо санийсэн бүх линкүүдэд би дскрипшнээр үлдээсэн байгаа. Орон нутгаас дэлхийн дівжарв. Ихнэртег <плес> буцаад уулзах гэж байхад нь мэйлтэн манаа өнгий дэжээ өрөөрөгө дагуулж яваад ажил яраад эхлэх бөгөөд калан гэж нэг баян нөхрийн ихнэр нь хөтөгөө болон гэрээх үйлчлэгчтэй хамт халуулаад тэм өрөдөгчд өөрийгөө сэжиглэж байгаа юм бэ лээ лд. Ийм том үний хэрэг дээр мэдээж маш харилцагтай өмгөөлөгч ажиллах ёстой. Милт нь энэ хэрэгийг Кевин Дүк хор шийджээ. Бусад өмгөөлөгчнөр нь бүр бөө юм болох нь тодорхой. Гисэн ч үгаасаа Милт нь яаг гэсэн бол яадаг л залуу. Кевиний ажилт төрөл ёсто төгс төгөл төр бүдэж байсан ч Мэри тэр хоёрын харилцаа улмалд орцсон хിവээр яд чидл бүр Милтний үгэнд ороод үсээ харилцчих. Ян зэн зэн эвгүй эгүү зүс хараад эрүүл ухаанаа бүр алдата тэлчихсэн байдаг. Кевинч гэсэн биологичэл хийж байхдаа Мэри Кристабелла болгож харж марат эрүүл юм юу ч алах. Ямар ч байсан Калэн гэж нөхөр нь их нэрэгэ алуулж байхад нэгтлен тага буудалд байсан л юм байна лээ л дээ. Тэгээ тэрийгэ хэлчихвэл нэр төр төсөвтэй гэд хэлэхгүй байгаад байсан ажи. Бас нэр Кэвни ээж тэдний хаз ачлах гэж ирэхдээ мэйлтэнтэй уулзаад л нэг сонирболцдөг. Тэгснэ миний хүү ажлаасаа гарч хаачтэй. Буцаад гэрте хүрээдэр Мэри ямар байдалтай байгааг би анзаарсан энэ төр гисэн ч худлааштэй. Мөрөссэн хамтдаа метрогоор явж байхдаа Мейлтэн өөрсдөгн алхах гэж оролдсон хоёр хөлгантай өөрсдөх нь хэлээр ярьж, өөрийнх нь тухай янз янзын баримтуудыг хэлээд ихнэр нь өөр нэг найздаа нь яг одоо араар нь тавьж байгаа талаарч мөн хэлээд буулгаатдаг. Эндээс юу нь Мейлтэн жирэний хүн биш ээ гэдгэн тодорхой болж байгаа юм. Мэригийн сэтгэл санаа улам л хэцүүдэж сүулдэ бүр хөөхтө алдаж байна хэмээн зүудлээд чи юудахгүй намайг хайн тийм үү? Чи намайг хайн чи миний шин уснанд дурггүй үстдэ таны ажлынхан ч хүмүүс биш бөөн өрөө ч төтгөрүүд би харсан энтэргээд улам л эрүүл биш хүн шиг ажиллаад байдаг ямар ч шүүх хурал нь олж нэгтлен тага байсан энтэр шалхуудлаа зүгээр л ихнэри хөөхтө алдсан гэдгийг манай хүн мэдсээр байгаа юм нэ хэрэнэ... карьера нэгт тавьж нэгтлен тага ихнэри араар нь тавьдаг байсан пла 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 гэдэг зүйлдер нь дөрөөлөөд яаж ийж байгаа л гим бурууг олгоод ялalt авчихын шүү дээ Амжилт гаргах туссан ажлих нь улам ихэр аттархан хамгийн их бифлэд байсан нөхөр нь айтайхан байхгүй бол чамайг зайлуулах хэдэн мянган арга байгаа шүү энэ төргээд сүрдүүлээд байгаа юм аа яг таг. Кевин бол Мэлтний хамгаалтанд бүрэн орсон хүн. Тэхэр мэдээж Кевни дайсан бол Мэлтний дайсаа л гэсүг. Яг тэр өдөр өнөө хөмгөөлөгч зүгээр л өглөөний гүлт хийжгааад орон гэргүй хоёр хүнд амьсгал хураатламоо доор нүдөлж хөвдөг. Кристэд ирэхэд ихнэрэн сүм дотор орж сууцхад дахиад л өнөөх сүс зүтгэртэй албад үзүүлсэ ярсэн ч энгийн хүн итгэхэд тийм амар зүйл биш шүү дээ. Дэрэс нь бүр Мейлтэн өнөөдөр намайг хүчрхээлсэн гэж байдаг шүү. Яг хэзээ юм гэж асууход яг шүүх уралцанд болж байх үеэр хэмэдэг. Бүхий л шүүх урлын хугацаанд Мейлтэн Кевэнтэй өөртөө хамт байсныг маш сайн мэдэж байгаа болохоор битгий худлаа ярад байл та битгий ингэж хий дэми зөөс ургуулж бодоод өөрийгөө зовоогоод байж янз янзаар ятгах гэж ян оролдсонч мэргийн сэтгэл санаа нэгэн тэ удирталгаас гарчээ сэтгцэн имлэг твтүүлэхээс өөр ямар ч арга байсангүй имлэгдэр ээждэг уулзах бөгөөд ээж нь маш чухал зүйл хэлдэг кевний аав нь мэдэн юм байна лээ Ся тэгэхэд Кевин Мэлтэнтэй, Сатантэй амийн автагаа уулзах гэж очлоо. Ихнэртмэн юу хийсэн ч юм уу навш гэд буудах гэж үзсэн ч Сатан одоо тэгээ буудаалал өвхэй л тэ. Одоо тэгээд баахан шашин мэшин, философий, философ ярддаг хэсэг байд. Гинхтээ ухаан та царила яах в шууд ерөнхийдөө ярьчихаа юу. Мэдээж Мэлтэн хизээ нэгэн цагт зодог тайлж хин нэгэнд өв залхамжлах нь тодорхой. Олон мянган жилийн турш тэр маш олон хүүхэдтэй болсон ч өвийг нь залхамчлах хүчрхэг нэгэн хийжээж байгаагүй. Гэвч одоо түүний охин Кристабелла түүний хүчрхэг ухаалаг чадварлаг хүү Кевин энэ хоёр хойлын фирмийг нь өөрөөс нь ч өндөр өргөж чадна. Хамгийн гол нь Кевин зөвшөөрөх хэсгэнэл чухал. Цаг нэрсэн. Чамай гог өгөхөд ярээд үтэ өмгөөлгч гэж харж байсан юмсэн. Өндөрт гарах тусам унахдаа хүчтэй унаа гэж үг байдаг та. Намаг уучлаарай. Би энэ хүнийг өмгөөлч чадахгүй. Зөвхөн ч анар гэж зүйлээ өнг мөнгөний урдуур нэгт тавьж зүв амьдралаа сонгосноор кино манд ууж байгаа юм ээ. Зэрэг хэр бичлэг мэний дүрэд өндөрлжин тэгээд камерны цэнэг дууссан. Тэгээд миний царай оруулаагүй зүгээр ингээд хаолоо уншиж. Энд тэгээд ямар ч байсан тэгээд угаасаа энэ төгсгөлөө юу хязайч яг ингээд би энэ дээр зэгцтэй ярьж чаддаггүй та нарыг мэдчихээ тэгээд аа нөгөө нэг донэш аваад би кредит гараадсэн шүү дээ. Тэргээ Болидов яг үндэ мэчин амир залахурчлаа юу хэнийг хэлгээд тэгээ угаасаа донэш илгээсэн илгээгээгүй зүгээр л миний бичлэгийг үзэж байгаа нь өөрөө маш том дэмжлэг, саппорт ухраас танарасаа тэгж донэш минь ши юу нап жаах юм. Тэгээ боллоо. Тэгээ ямар ч байсаа одоо юу ч донэш битгий явуулаарэ зөө тэгээд угаасаа би бас бичлэгийн нэг өнөө төгсөлд кредит хэсэгтэрэг явуулах болж байгаа болохоор за тийм байна да тэгээд өнөөдөр миний төрсөн өдөр өнөөдөр буюу 3 сар 21 миний төрсөн өдөр тэгээд Э дүр сүдэр нь олжохоод мэдрэл мото юм шиг бүчлэгэд итлээ суужин тий. Зааж өгөх юм хөө тий. Тэгээд дараач имжлэр үлдслээ. Дөрөв ярьтаа. Арай тааш шүү цаа.